Zusammen tun wir zusammen singen. Nigus nig. Arena hat lo. Tirik da alt sind. In den One ist die Mongolia Must One is One Arena. Geht die da IP gen hart ich stüt. Let's go my brothers. In den dann rost die hart sind. God damn. That's it. Тэгээд хэрэв надаас асуух зүйл байвал CS:GO-т холбоотой ямар нэг асуух зүйл асууж байгаарай. Коммент хийх дээр. Сайн хам ботара. Миний EPS бол 290 болчихсон. Би нөгөө юугаа зассан багхай. Компьютерийнхаа нэгдүгээр EPS boost гэдэг л тим хийсэн багхай. Нэг Steam юун дээр байл. Ах их зүйл коммент хийхдэр үлдээгээрээ. Өсгөл явах таа. Миний хур 300 болж ийн гэд боддоо EPS нь. Oh my god. Хэзээс би юм 300 таа тоглочихсон. Өмнө дандаа 140 юм уу эсвэл 100 мөн тоглочихсон. Exception exception маа. Йоо, би MVP авцсан байна шээ. Yes. Тэндээ үсгэшээ. Мөн дээр нь Jerry гэд найз энэ биш. Хаан тоглох вэ бүгнөрөө? Мэдхгүй газрууд шүү. За, зүтэй гэдэг тэр нь тоглолт. Гэнэжи гэдэг таних юм байна. You ready? This is a free fire zone. Йоо. Эхлэв гэсэн. Аа, god damn. Net graphic position 2 1 3 4 а move it 1 тик тик юм бах та хана о тик юм бах та үгүй бай тээ хасах нэг тав we are good to go that's a bitch god damn grab your gear map дээр хаалхад бол иймэрхүү газар хаалхад зүгээр байдаг тэр одоо жишээлбэл чиний эйминг алдагдсан наа чиг түрүүнд буудаж чадахгүй байл наа чиг буудаж чадахгүй байл хэрэг болтой Эйн бүр амар алдагдсан байх бас. Хасах 78. Тарих оноо төсөөл тэгэл чиний эйн болцсон мэн чи халдсан байна гэсэн. Энд ч гэсэн цаана серверээс гарсан скин шүү. Минийх биш шүү. Би тийм баян юм биш. Terrorists win. Let's go. За нэг аката үзчих юмсан. Транс манс гэж болд юм бол.
Яа, пик хийчихэд алуулчих واخ та. За, пик хий. Хизээтэй тэнд гарчдаг байна. За, нэг акатай үзье. Тэр ингэж тоглолцохгүй. Бод чадахгүй шүү дээ. Ганс гэж үлээ. Ганс. Тэр дарж дисэбл болох юм биш. Мэн флаш банк дисэбл. За, одоо ганц хакатад тоглоно. За, энэ хоёр тоглоно. Ногдс тоглож байна. Гарсаа. Ансэнгу. Ансэнгу. Come on, come on, let's go. Йой. Тархтаа тэглэл тэгэл алчин л гэсэн үг шүү дээ. Гарлууны раунд юм. Гарлууны раундыг алсан гэж бодсон шүү дээ. Өөр аката гар байгаагүй юм байх үү дээ. Өөр бас буу сонгох боломжтой л та. Аа чи найн энэ төр байлгах хүсэж байна. А энэ USB дээр юм байна. Чи хоёроос цолохгүй бол USB дээр үнтэй бол алуул ш. Нэна гараа төр. Манад байгааг бодвол халж байгаа л юм байна л та. Let's do this and get back in time for chow. Яа, тариглуун онох хэрэгтэй байхгүй. Тэгтээ яах вэ? Алсан л бол болоо. Төрүүлж алсал. USB дээр гартаа үзэх нь. Аа. Итэрхээ удаан. Хортоо хортоо. Йоо. Санаа хөөсөн. No more talking. Now we fight. За, USB-гээр буугаар гар буугаар оноод ирэв чи бас гар буугаар алчин л гэсэн үг л тий. Fuck! Инжири угаасан сайн л та. Би тэрхүү удаан хөдлөөд байна. Ордоо орд. Энэ Acer байлж байгаа юмс Acer-ээр л байлдах хэрэгтэй байхгүй. Энэ ямар гар буугаар байлдах юм бэ?
сонсон биш тээ. Джерри бүр оорлож. Push, push, push. Андгүй. Хөөцөлд тоглосоор байгаа зял хэцлээс. Тэр. Ада хөөцөлд тоглохгүй зүгээр шууд болоод хэцсэн юм. За гараад. Jerry. Fuck you, Jerry. Let's go, let's go. Тэр өдөртөө хүрч чадахгүй байх. Йоо, Jerry-г нэг удаа ч гэсэн алж ичсэн. Jerry easy. Ay ay ay. Хариултгүй. Ignore хийж гинэ уу гарч. We will make them regret this day. Аа, одоо биш үү? Бөөнөр нэг 3 минутын дараа энэ эксайд дуусах. Юу вэ? Үстэр оч байж тээ. Био. За, окей босс. Let's go. За одоо эс аа нолгоч. Ганцхан эсэр тоглоноо. Go go go. Ямар сүр ямар амар харж байна яг миний гарч ирэхийг ингээ харцаа авч байна би итрэх удаан бодож байна заас нэт график юуг нь позишн өөрчлөсмөр ах ямар хэцүү юм бэ нэт график position. Хой тамира яач ба. Click. Net graphic. The stay right here is where we end this. Woo! Insanity гэд энэ зүүн гар байна. Гэж гараа. Hide. Show. Terse tick. Tick. Time to earn our stories. Тэр хаана? Отоод байгаа юм байна уу? Түстэй. Let's go, let's go. Jerry easy болчлоо надаа. Зайж гараа. Show. Move it, move it. Болов.
Oh god damn. Хизээтэй тийш харчдаг байна. За одоо нэг үе үзээ тэгээд энэ вебсайт дээр босгосгой гэсэн. Let's go have some fun. No. Боцсон гоо. Fuck man. За дахиад нэг үе үзчихээ ганц алчаад гарчмаар ах юм. Төрөн бууцсан бол алчих гэсэн баг. Бууцсан гэл. Ээ, онсон ш доолно. Тэр нэг алчшаа нэг бас. Гар буугаа яаж болох байсан л да. Тэгтээ уугаас юм гарахгүй юм биш. Push, push, push. Нэг алчшаа. Come on, гараад төр. За, ингэ нэг юмсэд дуусах. Дараагийн юмсэд дуусах. Та дуур баяр.